үй үйн засгийн газар болоо намар гинт гарч ирээд нэг олон ангид сериал кино хийдэг. Найрлахсан бол найрлах газараа найрлаач. Дээрээс нь орон нутгийн төвшөнд иргэдийн хурлын төлөөлөгч нар иргэдийг төлөөлдөг биш засаг даргаа хамгаалдаг болох юм байна. Дэлхийн өвөг нь өөр юм ярьж байгаа маа. Зүгээр ер нь бол. Тэтгүр нь амьдралд нь хүрэлцээтэй нийгмийг бүтээхийн тулд тэтгүрийн реформ хийх цаг бүр мөнөөсөө мөн шүү. Тэр энэ тэтгүрийн зээл тэглээд орхих биш. Одоо энэ реформ хий. Хөдөлмөр нийгэм хамгааллын сайд Монголын засгийн газар энэ дэр юу бодож байна? Ажлын хэсэг хурдтуулахар ингээ ирэхгүй. Тэгээ чуулган болохоор л ингээл бүгдээрээ энэ цахим орчны талаар яриад л мэдээлэл аюулгүй байдлыг яриа суучна. Тэр хэдэн үлд болтол бид нар төрийн үйлчлэгээний албан тушаал гэж баг шинжлэрийг хойно хаях юм бий. Байгаль орчны сайдд би маш олон хэлсэн шүү. Миний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирч чадаагүй. Хойлын үд чи од шиг хандсан. Хойлын үд од шиг. Танаас салбар энийг юу гэж үзэх вэ гэхээр анхааралтай ажиглаж байна гэж хэлдэм байлаа ажлын хэсгийнх нь. Аа, хууль дээр санал хэлэхээр хүндэтгэлтэй хандна гэдэг юм лээ. Тэгв хүндэтгэлтэй хандаад анхааралтай ажигласан бол яагаад энэ хэдэн гишүүдийн саналыг юусэн гэж тоож авч хилцдэг юм. Одоо сая нэг тэнгэрээс буусан од гэдэг шиг манай энэ нэг их хурлын гишүүн баасан хүү гэж хүн. Тэгэд одоо эдгэр хий юм бэ? Бид нар өөрсдөө асуудлаа шийднэ. Гэт покер тоглоод тамхиа татаад авилгал аваад тэг дампуура сууж байгаа шин. Уучлаарай би нэг төрийн албаны чинь үннийг хэлж. Тэг эн чи яг юу гэсэн? Өнөөдөр яагаад хуулийг хардггүй юм? Иргэддээс одоо авсан мэдээллийг иргэдийнхээ эсрэг ашигладаг. Толих хэрэгтэй. Гүйдэх ажил болвол бүртгэлгүй, хяналтгүй тодорхой бус байгаа шүү. Ер нь бол эмх замбрааг байгаа гэж ойлгож болно. Тэгэхээр энэ инновац гэж ярьсаар байгаад барин сүултээ улиг домг шиг болоод байгаа. Гэхдээ энэ бол 5 жилийн дараа энэ танхимд 100 гишүүдийн 80% нь энэ сэдвэр ярьдаг болно гэдэгт бол би 100% итгэлтэй. Тэрөө төлөөлөлтөд болохгүй бол үлдсэн 1 жилд Тэнтэй аймгийн 42 дугаар тойргийг би давхар төлөөлөе гэж бодсон юм да. Хоногийн бор хоногийн өнгөрүүлээд өглөө оройгоо нэг хийдэг юм а хийгээд 30 жил ажиллачаад өнөөдөр аймсанд мөнгө хийх болтлоо ялзарсан шүү дээ. Тэгээ юунд нь найдах юм бэ? Бүрийн алба гэж.